Толимын толимын. Би ариун их ургацын талбайтай болмоор байна. Би юу хийв? Үүнийг олвоос чи ариун ургацын далайг нээх болно. Ойлголоо толимын. Толио, би эзэн байчих уу? Та эхлээд ажил хийвэл дээргүй юу? Шүдэ төлөө. Энэ миний амьдрал нэг сайнгүй байна. Одоо яах вэ? Чи өөрөө л сайнгүй байна шүү дээ. Архиал болчих. Толимын. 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 Толминэ мөнгөө яаж өсөх вэ? Мэдээж ариг банкны хадгаламжтэй хамгийн өндөр хүүний өгөөжтэй Нэрээ юу? бид хизээж худлаа хэлдэг. Аа, шидтэн мөнгө яаж өсөх вэ? За тэр санхүүгийн асуулт бол ариг банк руу. Дараагийнх нь.